За радио хөрвлийн энэхүү системийг бол 2015 онос эхлэн нэвтрүүлж хэлсэн. За энэ онд багтаан төсөл бол амжилттай дуусна гэж байгаа. За өнөөдөр бол туршилтыг бол хийж байгаа. За энэхүү төсөл амжилттай хэрэгжснээр бол жилдээ бол ачаа тээврийн хэмжээ бол нэмэгдэнэ гэж байгаа. За ойролцоогоор 20-30% бол за ачаа тээврийн хэмжээ нэвтрүүлэх чадвар бол нэмэгдэнэ гэдэг бол Улаанбаатар төмөр зам удирдлагууд мэдгэж байна. Та бүхэн харж байгаа өнөөдөр бол бид нар бол яг туршилтыг ажлыг зохион байгуулж байна. За тухайн туршилтанд бол хоёр дэрэг хоорондоо бол одоо зай маань 500 метрийн зайтай явж хангагдж байгаа. За энэхүү одоо хоорондох зайг зохицуулж байгаа нь бол бүхэгний аюулгүй байдлын систем бол бүрэн хангаж ажиллаж байгаа маа. За та бүхэн маань бас мэдэж байгаа өнгөрсөн онд бол одоо Улаанбаатар төмөр зам маань бол 25-26 сая тонн ачаа өгсөн. За энэ жилдээ бас бид нар тухайн одоо системийг нэвтрсэнээр энэ одоо 20-30% гэдэг маань 6-7 сая тонн ачааг одоо нэмэгдүүлэх юм боломж бий болж байгаа юм аа. Өмнө нь Хонхороос Бөмбөд өртөө хүртэл ердөө нэг удаа төмөр замаар тээвэрлэлт хийдэг байсан бол төслийн үр дүнд 5-6 галтрыг аялуулах боломж бүрдэж байна. За ер нь төслийн хүрээнд ачаа тээвэрлэлтийн хэмжээ 7.5 сая тонноор нэмэгдэх юм. За мөн төслийн үр дүнд гол замын бүх өртөө зөвлөгийн сум дохойг Улаанбаатар дах диспетчерийн нэгдсэн удирдлагын төвөөс хянаж удирдах боломжтой болжээ. А тухайн систем орж ирснээр Улаанбаатар төмөр замын технологийн холбоо, за ариодоо холбоо, за өртөө хоорондын хориглол гэсэн ийм системүүд одоо шинээр орж ирж ашиглалтанд орж байгаа. За ариодоо системийн хувьд бол одоо хуучин бол Улаанбаатар төмөр зам маань аналог систем ашиглаж байсан бол одоо тоон системд бүрэн ингэ шилжиж байгаа маа. Галтрагны байрлал, хурд, тоормсны тохиролцоо зэрэг бүхий л мэдээллийг энхүү Улаанбаатар хотдох удирдлагын төвөөс хянаж зохицуулт хийх боломжтой боллоо. За төсөл энэ онд дуусаж, ирэх оноос үйл ажиллагаандаа 100% нэвтрүүлэх юм.